За, говь гимэн говь билээ гэх шиг одоо кофе гимэн кофе билээ юм да. Тэгээд амрын гэж одоо кофе гэдэг чинь хаана ямар нөхцөл нар жаргаж байхад, нар мандж байхад ямар голын ирэг дээр яаж ухасаа болоорсаа шалтгаална. Онгийн хийд гэдэг хийдний нөмөрт онгийн гол гэдэг энэ голын ирэг дээр сууж байна. Тэгээд бас онг голын хөдөлгөөн, гол нуураа хамгаалъя гэдээ маш одоо олон хүмүүс мэддэг энэ голыг. За тэгээд энэ газар бас ингээд бургалыг чанах юм аа. За та нарт одоо хэрийн нөхцөлд кофе. За манай ард бас Jack's Coffee маань ингээд хэрийн кофе. За энэ hand drip гэдэг бол гар аргаар чанах гэдэг. Тэгээд хэрийн нөхцөлд одоо яаж тэр амт чанар цайтай сайхан кофе ууж болох вэ гэдэг зөвлөгөөг одоо кофенд донтсон найзуудтай өгье гэж бодоод өнөөдөр бас нэлээ юм боллоо өглөө бас. Шүүдэр сайхан буусан байна. За хамгийн түрүүнд бол одоо энэ үрэ бутлна. За би энд бол одоо арабика за суматрагийн дунд хуралцтай үрийг бол авчирсан байна. За энд бол одоо энэ үр бутлагч бол хэрийн нөхцөл төмөр. Тэгээ дотор нь нэр нь бол хэдэж мохтоггүй болохоор хаанч авч ивж болно. За тэгээд үрнийхээ ширхгийг тааруулчих болдог болохоор их тийм сайхан надад бол их тохиромжтой санагддаг. За би энд бол одоо усаа буцалгаж байгаа. За ус буцлахтаа бол бас хэрийн нөхцөлд авч ивж болох юм. Газан пилеттик аваад явчих болно. За тэгээд өнөөгөр бол би нэг 2 бид нар бол 4 5-аа явж байгаа л да. За тэгэхээр энд бол ингээд нэг юм яг пор оврын хэмжээгээр ячихсан. А буталчихсан үр байна. За одоо үрээ бол энд дээр ингээд хийлээ. А энэ бол та нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Энэ бол одоо кофе шүүдэг бор цаас байгаа тийм. За үрээ бол энэ дотор нь ингээд хийгээд өчөж. За тэрний дараа бол энд ингээд ус маань буцалж байна аа. Ус бол их сайхан буцалж байгаа. За өнөөдөр бол би 2 төрлийн кофе хийж л ууж удаж ин л та. За ингээд тэрийн нөхцөлд бол бас ингээд аваад явчихдаг. Ийм газам тэлээдэг бол бас байдаг. За тэгээд ус маань буцалсан учраас усаа хийнэ. За тэгээд газ мэлдэг бол ерөөсөө л жижигхэн болоо цүнхэнд орчдөг их тийм амар бас бүтцтэй. За дахиад нэг хэсэг үр хийгээд буталчих. За энд бол одоо үрмээ нь байна. За тэгэл ер нь бол элсэн манхан нилээдэн газар очих кофе чансаа элсэн манхан байна. За яг тэр сайхан дүмнэгийн ам гээд амар гарч ирээд ингээд өглөөний нар мандчих тэр үед бол бас кофего чанаа ийм гоё талыг хараад кофе уухаар бас л нэг өөр юм биш үү? Тэгээд ер нь бол яг сайхан кофего хийгээд авсан байхдаа бол тэгээд ямар хөвчм сонсох уу? За тэр хөсгөл далайн ирэг дээр нар жаргаж байхад уух уу тийм ээ? Нэг бол одоо энэ ангийн голын ирэг дээр дөнгөж нар мандсны дараа уух уу? Энэ өхөн бол одоо бидний өөрсдийн сонголт байдаг. Тэгээд үнэхээр кофег жинхнээсээ өөрийнхөө хобби болгож ууж хэрэгдэж байгаа үнийг гэдэг бол бас зөвхөн одоо кофег шүүгээд уух биш. Энэ нөхцөл, энэ бүтээгдэхүүнүүд, за одоо энэ одоо янз бүрийн аргачлал энэ болгоныг бол бас нарийн сурч мэдчих хэрэгтэй байна. Энэ маш шинхэн хуурсан кофе л их сайхан хөөсөрдөг. Тэгээ кофег бол хуурснаас хойш 15 минутын дотор, буталснаас хойш 8 минутын дотор хэвшлиг бол ерөнхийдөө зөөлдөг. Тэрнээс хойш бол бас амт чанар нь юу муу та бааг нь бол буураад явчихдаг тал байга. За тэгээ кофег бол хийж ихснээс доошоогоо ер нь бол хийж дуусах хүртэл 4 минутын хугацааг бол авах хэрэгтэй байдаг. Тэгээ 4 минут болсны дараа бол ерөнхийдөө юугаа кофег бол буулгаж дуусгах хэрэгтэй. Дуусаа буулгах шиг яриад байгаа л та. За тэгээд би бол өөрөө хайлттай аягыг аваад ирчихсэн байгаа. Энэ аяг маань бол одоо нилээн юм үзцээ. Одоо энд бол энэ говьд бол яг л энэ миний анга цангаж байгаа аяг бол их тохиромжтой санагдаад байгаа. Одоо яаж юм те? Ям тосч гинөө. Дээрээс нь буух. Тэнгэр цол бүртгэж ганц ширхэг үүл алга. Ер нь бол сая хэд хоногийн турш бол шүн нь бол тэнгэрийн заац. За үнэхээр дэрэгдээс мандах наран говь нутгтлал байдаг юм байна. Дуут манхан гээ сайхан манхан дээр гарлаа. За тэр ёлын ам гэдэг бол ихээр юм одоо тэр гадаад мадаад юмгүй. Манай Монголын бол одоо энэ ёлын ам, дүнгнээгийн ам, чулуутын гол, за тэр
гоо алтай хүнхэр за усын хяргас нуур гэдэг нь хоёрж их явж байгаа. Үнэхээр бид нар бас өөрсдөө байгаа юм бол нэг түн үү. За одоо би нэг хоёр солонгос найзыгаа бас кофе уучаага уучсан байгаа. Хоёр солонгос найзыгаа бас үрий. За. Энэ солонгос найз маань энэ бид хоногийн турш бол бас нэлээд миний кофегоор бол бас уусан. Тийм. Аа, за одоо би солонгосоор асууя л да. Би여행 하는 동안 커피가 어땠습니까? 아. 오래테. 오, 라테 게드시다. 만화 뭐. 이거 라테. 너클 солонгосын бас сүүлийн үед нэлээд гайгүй гарч ирж байгаа жүжигчин байхгүй. Тэгээд анх бол их цэмбэр буусан. Одоо бол бас ер нь монгол хүн болчиход байгаа юм да. Монгол хүмүүс амд хад ирсэн. I'm Mongolian. Аа, тэгэл намайг кофе хийгээл энэ хоёрыг барай. Очролчдаг энэ дээ баг. За. Биш өөрөө өөрийгөө рекламадаад байна да яагаад гэсэн юм бэ? Очролчдаг гэж. За. Одоо ингээл анхны энэ ууж байгаа мэдрэмж зэр бол бас чухал шүү дээ. Амт бол ингээл дандаа өөр өөр амттай гарддаг. Тэр одоо бас энэ хоёр маань амсаад бас нэг хийх байха. Аа. Тэ яа. Тайм уу гэж байна шүү. Мөнгөрөөр хэвээ мөнгөрөөр хайртай хайртай. За за хайртай л бол одоо болж тэ. Амт ит. За ингээд Jack's Coffee та бүхэндээ байлаа. Jack өөрөө кофего та бүхэнд чанж үзүүллээ. Тэгээд Herring Coffee Hand Drip одоо pour over гэдэг кофег бол чанж үзүүллээ. Одоо би бол бас энэ mocha pod чанж уухч байгаа. Гэтэ бичлэг маань хэтэрхий урт очвол бас сонирхолгүй болчихно. Тэгэхээр тэрэг так ангийн хийдийн одоо бэлт ангийн голоос авсан юм ажиллаа. За баяртай. Таатай.